цаано хэрхэн мөндөд үзэгчтэй чөлөөт ярилцлагын цаг шин дугаар энэ удаа үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Би хөтлөгч Барсмаа. За шинэ оны дараа та бүхэнтэйгээ эргэн уулзж байгаадаа маш их таатай байна. Тэгээ баггүй хугацаандас эфиртэ иргэн ирч чадлагүй ингээд хугацаа өнгөрсөн байна. Тэгээ өнөөдөр нэгэн гайхалтай эмгхтэйтэй шууд ярилцлагыг хийх гээд сэтгэл догтлон студидээ ирлээ. Энэ микрофоныг энэ ширээг их саналаа. Тэгээд их олон жилийн турш бас ингээд одоо сүүлийн үеийн залуучуудын хэлгээр crash гэж ярьдаг тийм надад аягүй таалагддаг нэгэн гайхалтай эмгхтэйтэй ярилцгаа сууж ийн өнөөдөр миний зочноор жүжигчин Гансүхийн Арим Болор ирсэн байна. Сайн байна уу та? За сайн байна уу. Өдрийн мэнд. Бидний урилгыг хүлээн авч ирсэн танд их баярлалаа. За намайг урьсан тас маш их баярлалаа. Гансүхийн Арим Болор гэхээр магадгүй зарим монгол үзэгчт маань сайн мэдхгүй ээжж магадгүй. Дурлын гимт хэрэг киноны гол дүрийн эмэгтэй, за мөн 2022 онд гарсан Хохирогч Олон Ангит киноны гол дүрийн жүжигчин гэвэл илүү сайн шууд таних баг. Яг тэгэхээр ерөөсөө л яг тэр дүрээрээ л монголчуудын айгүй олон танил болсон. Дээрээс нь монголчууд бол яг энэ хоёр дүрээр л ер нь таних төсөөлж хардаг болов уу гэж бодож байна. Миний хувьд ч гэсэн бас яг Дурлын гимт хэрэг киноноос хойшоо ийм гайхалтай нэг бүжигчин жүжигчин бүсгүй байх гэж мэддэг болсон. Тэгээ Монголдоо ирээд хэд хон жийн? Сайн явж ирсэн үү та? За, сайн явж ирсэн. За, би Монголдоо ирээд 7 хон жийн. Тэгээ жоон сүйтсэн байгаа шүү. Тэгээд жоохон агаарлын бохирдол бас болоод тэгээ өрмөц хоолойтой болцсон байгаа. Тэгтээ гоё сонсогдчихэ. Баярлалаа. Их өрмөц сонсогдчихэ. Өмнө нь дандаа Монголдоо ирэхдээ ажиллаар ирдэг байсан гэж хэлсэн. Энэ удаад л ер нь амарч яг цаг гаргаж ирж ах шиг байна тийм ээ. Тийм тийм. Ер нь бол би Монголд айгүй ховор ирдэг л дээ. Тэгээд ирэх болгондоо ямар нэгэн ажлыг бүтээх гэж ирдэг гэх юм уу. Тэгэхээр ер нь хуваараа ингэж амрах гэж ер нь бол ховор ирдэг. Тийм, баг хамгийн сүлд хийцэн ирсэн мэт тэрийг санахгүй байна. Баг хамгийн сүлд 15 настайгаа ирсэн байгаа гэр бүлэрээ. Тийм. Ингэж амарч чөлөөт цагаа өнгөрөөж тийм ээ. Яг одоо хуваараа ингэж тогоо танилцдаг ч юм уу эсвэл орон нутгаар аялдаг ч юм уу тийм ээ. Та 10 настай та Герман улс руу яваад ерөөсөө тэр цагаас хойш ингээд Герман улсад амьдраад тэндээ уран бүтээл хийгээ сургууль соёлоо төгсөөд мөн гэр бүлээ зохиогоод ингээд явж байгаа тийм ээ. Тэгээ таны ер нь багнаас одоо яаж өнгөрсөн юм бэ? Багнаас нь 10 нас хүртэл Монголд 10 наснаас хойш Герман гэхээр бас тийм ээ хоёр улсын соёл хэл энэ зүрхтэй байдлууд бас яг өсвөр наснд нь илүүтэй тохиолдож байсан баг. Тэгэхээр баг насны хадалтаар та яриач. Яагаад юу гэр маусыг зарих болсон юм бол? Би 10 настай байх таяа. Гэнэ шийдээ. Яммар санагдаад. За би нэгдүгээр хоролд одоо төрж өссөн. Тэгээд имээ ер нь имээгийн хүүхэд имээ дээрээ байдаг байсан. Тэгээд аав чур маань бол нилийн эрт герман руу гараа явцсан. Тэгээд одоо тэр үеийн одоо нийгэм солигдчихсэн үе шүү дээ тэр чинь 1990 он юм чи. Тэгээд ер нь жоохон нилийн хэцүү болцсон. Тэгэл одоо юу гэдэг чинь 8 хийж үзээгүй хүмүүс гинт 8 хийж эхлээл. Тэгээд шатаал ер нь болвол жоохон ирээдүггүй ирээдүй ер нь жоохон бараан харагдчихсэн үе яггүй тэр үед. Тэгэл тэр үед манай авч хоёр явъя гэдэг шийдвэр гаргал явжсэн. За тэгээд манай ээж болохоор Германд бүр 1987 онд очижсэн, ойднар очижсэн. Тэгээд тэр цагаас болвол Германда байсан юм юм ихтэй. Тэгээд би нэрийг одоо хамтд нь аав ээжтэй одоо аав ээж бид гурыг одоо хамтд нь авч явчихсан гэх юм уу. Герман руу тэгээд би миний хүүхд нас бол 10 нас хүртэл яг Улаанбаатарт ээжгаад. За тэгээд тэрнээс хойш гол Берлинд одоо өсөж том болсон. За тэгээд Берлин драмын сургуулаас дүүргэсэн. Тэгээд одоо Франкфурт хотод болохоор 12 жил амьдарч байна. Тийм. Ер нь бол Берлин Улаанбаатарын хүүхэд гэж болох гэж байна тийм. Аа тухайн үед 10 настай хүүхэд шал өөр улсад очиод тий ингээд хилийн сурах тухайн улс орны хүүхдүүдтэй мөр зэрэгцээд сурах. За тэгээд цаашлаад мэдээж ин чи хүн өөрөө нийгмийн амт юм чи тэр нийгэмд байр сураа олох тэр тэмцэл мэдээж явж исэн байж таарна. Таны хувьд хамгийн контрасттай ч юм уу хэцүү бэрхшээлтэй юм ер нь юу байсан бэ? Мэдээж анх шууд очиод хил. Тэгээд гадна төрхөөрөө бусдаасаа ялгарч байгаа мэдээж бас жохон хүнд цохилт болно. Яг тэгэхээр одоо хүүхд чинь бид нар ч одоо ингээл Монголтай байхлаар мэдээж үрцдэг айдлах нь одоо цус царайтай хүмүүсийг харж байгаа тийм ээ. За тэгээд хэлний хувьд ч гэсэн айдлах нэг хэлээрээ ярьж байгаа. Тэгэхээр одоо нэг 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 одоо
ядчил наазах марсныхан өнгөөр ингээ ялгаад байдаггүй. За тэгээд хэлээрээ ингээ ярилцаад одоо үрд чинь ямар нэгэн хүн муугар хандх юм бол өөрийгөө бас хамгаалах одоо тэр хилэн байж штэ тий. Тэгэхээр герман доонхан бол яг очиход ямар ч юм байхгүй одоо өөрийгөө ямар ч хамгаалах зэвсэггүй. Тэгэхээр яриа гэдэг чинь өөр айгуу том зэвсэг ахгүй юу тийм ээ өөрийгөө хамгаалах нэгдүгээрт. За тэгээд хоёрдугаарт одоо бусдаасаа ялгарч ийна гэдэг чинь одоо арьсныхаа өнгөөр ялгарч ийна гэдэг чинь бас айгуу хэцүү зүйл. За тэгээд германд бол угаасаа герман чинь фашист герман байсан гэдгээр ер нь бол дэлхийд алдартай тийм ээ. Тэгэхээр одоо жоохон энэ гадаадуудыг одоо арьсных нь өнгөөр нь ялгах тэр үзэл бодол нь ер нь бол байгаад байдаг. За тэгээд яг тэр үед бол 1998 онд бол бүр илүү байсан гэх юм уу. Одоо бол мэтэж ингээд шингэний орнууд нэгдсэн тийм ээ. Европын нэгдсэн улсууд хоорондоо холилддаг тийм ээ. Энэ тэндээс маш олон одоо үндэстэн хүмүүс ирдэг болсон болохоор ер нь бол харьцангуй зүгээр болсон. Тэгэхээр тэр үедээ харьцуулбал одоо байдал өөрчлөгдөд илүү хялбар болсон гэж хэлж байна. Тэгэхдээ стил ингээд Берлинд явж байхад ч юм уу англиар ингээд үйлчлэгээ авах гэж хэлэнгүүт өөдөөс германаар хариулдаг ч юм уу яг нэг тийм бас үнсэрхэг үзэл сухалзаад байдаг л да. Эсвэл магадгүй одоо миний хувьд нэг зөвхөн одоо жуулч уулзрас тэгж санагдсан юм болоо. Германд илүүтэйгээр одоо онгоцны бодол дээр үйлчлэгээний газруудаар ингээд үйлчлэгээ авахгүй явж хаад бас яг англи хэлийг хэрэглэхээр өөдөөс ингээд германаар хариулдаг тий шууд германаараа хариултаа хэлнэ. Одоо өөрийнхөө хэлээр л харилцахыг илүү эрмэлздэг юм болоо гэж надад ер нь тийг санагдсан. Тэгээд одоо нэгэнтэй хоёлаа ингэж яриад эхэлсэн юм чи би энэнээс хойш юу н уяад асуучих л да. Таний хувьд бол монгол хэлээрээ их сайн ярьж байна. Яагаад тэр хүүхдүүд багадаа явчихаар аялал орох тийм монгол хэлийг хэрэглэхгүй шал өөр орчинд ингэж очихоор гэртээ ирээл ээжтэйгээ автагаал зөвхөн монголоор ярьдаг. Одоо бусад нөхцөл тухайн улсынхаа хэлээр ярьж байгаа тохиолдолд бол монгол хэлээ мартах тийм зарим одоо үг хэллэгийг мартах тийм зарим зүйлсийн одоо нөгөө тайлбарыг мэдэхгүй байх ч юм уу. Жохон аялал орох ийм тохиолдолд байдаг штэ. Надтай ч гэсэн тийм хүүхдүүд бас цөнгөл таарж исэн. Тэгэхээр та ер нь монгол хэлээ яаж ингэ сайн авч үлдв? Ном их уншдаг байсан уу? Үгүй би ердөөс монгол ном уншдаггүй байсан. Тэгэхэд мэддэгчгүй байсан. Ер нь Монголд хичээлд явдаг байхтаа л ер нь ном дург байсан. Хичээлд ч дург байсан. Ер нь эмээдэ болж игэл эрхлээл гадаа тоглож игэл айгу миний сэтгэл санаа гоё гэдэг байсан гэх юм уу. Тэгээл хичээл дээрээ эрхлээр нэг ингэ шийтгүүлээд байгаа юм шиг ингэ сана одоо сэтгэл төрдөг байсан. Тэгээд германд болохоор ер нь би бас тэгж одоод хэдий. Миний одоо энэ хэмжээгээр одоо монголоор ярьж байгаа бол тэмч тийм гайхалтай зүйл ш. Одоо манай ээж аавын найзуудын яг тэр үедээ 1900 хэдэн онд ингэдэг Берлин руу одоо герман руу гараа явцсан хүмүүсүүдийн үр хүүхдүүд нь ч гэсэнтэй надтай адилхан монголоор ярьдаг. Тэгэхээр энэ бол ердөөсөө тийм гайхалтай зүйл биш. Манай дүү нэг настай тагаа одоо германд очиж исэн. За тэгээд манай дүү бол бүр маш сайн бас одоо монголоор ярьдаг. Тэгээд би бүр заримдаа нэг дүүгээр яриулж үзүүлэх гэж боддгийн та нар намайг гайхаж байвал одоо нэг настайгаас одоо германд байсан хүүхэд яаж ярьчин гэдгийг одоо харуул. Тэгэхээр энэ одоо юутай холбоотой юм? Яагаад заримдаа одоо зарим монголчууд хүүхдүүд тэгээ монгол хэлийг зааж өгч чаддгүй юм. Энэ одоо мэдээч одоо эцэгийнх нь юутай л холбоотой байх та хичээл зүтгэл тэгэл хэр хүүхдтэйгээ харьцж дээ тийм ээ. Ер нь энтэй л холбоотой байх гэж. Тэгэлгүй яг ер нь бол би ч гэсэн ингэж харахад хувь хүний хандлага сонголт юм уу гэж бодож байна. Одоо зарим тохиолдолд бол монголд байгаа хүмүүс монгол хэлээрээ цэвэр тунгалаг ярьж чадахгүй байна шүү дээ тийм ээ. Зарим хүүхдүүд бол шууд англиар хэлд орж ийн гэх мэтчлээ. Ялангуяа эсвэлийн үед бол эцэг эхчүүд бас их багаас нь хоёр дахь жилийг сургая гэдэгтэй гэж үздэгтэй ч холбоотой болсон байж магадгүй. Тэгэхээр их орондоо байгаа хүмүүс хүртэл ингээ монгол хэлээрээ сайн ярьж чадах байхад германд төрсэн хүүхэд монголоор маш сайн ярьж байгаа гэдэг бол бас танаа гэр бүлэр их бахархаж чинь сайхан санагдаж чинь. Тэгээд угаасаа монголчуудын энэ одоо яг энэ соёлын дарахлаа бол ялц чарга байхгүй. Монгол хэл соёл шүү дээ, тийм ээ. Монголоор ярин сайн ярьж байгаа гэдэг бол бас бахархалтай сайхан л байна. Тэгэлгүй яг одоо бид нар чинь бүх одоо бүх орны хүмүүс тийм ээ юугаараа ялгардаг вэ гэвэл нэгдүгээрт мэдээж арьсны өнгөөрөө ялгарна. Тэгтээ мэдээж бас хэл усаараа ялгарна. Тэгээд одоо тэр үндсэн одоо тэр ёс заншил одоо тэр үндэстэн гэдгээ хадгалахын тулд бид нар чинь одоо тэр хэлээрээ ярих ёстой шүү дээ. Хэрвээ ярьж чадхаал болчих юм бол хичнээн чи монгол зүс царайтай байгаад чи одоо юртөөс бол тэр үндэстэн биш болж байна л гэсэн үг. Одоо өөрийнхөө үндсийг тасалж байна л гэсэн үг аахгүй юу? Нэг асуудал. Таны хувьд 10 настайгаас германд амьдарч эхлээд 15 настайдаа германы алдартай бүжигчин мөн бүжигдэглээчийн одоо
зарсан уралдаан ханд төрүүлээд яванда тэр хүнийхээ агентлагт хүртэл бүжиглээ. Тэгээд дараа нь өөрөө хүртэл ингээ бүжигэн багш болоод ингээ явсан байл л штэй. Тэгээ мөн одоо яг мэрэгжлийн жүжигч нар бас суралцсан байсан тийм ээ коллежид. Тэр багасаа бүр ингээ угаасаа би урлагийн хүн болно гэдэг төлөвлөгөөтэй байсан уу? Тэгсэн за сайн судалсан байна. Амар дээр юм гаргаж ирж штэ. Тийм тийм. Ер нь бол багасаа мэтэж урлагийн хүн болно гэдэг мэддэг байсан. Тэгээд би 15 настай байхдаа яг deadlift is worst гэдэг одоо Германы маш алдартай одоо тийм бүжиг дэглэч тийм хүн байсан. Тэгээд тэр хүн маань болохоор тэр үед яг pop stars гэдэг нэг тийм одоо шинэ банд, октодын банд гаргаж ирдэг тийм шоу гардаг байсан байхгүй юу Германд. Тэгээд тэр хүн болохоор өөр нэгэн бас бүжигийн сургуультай. Тэгээд тэрэнд сургууль дээр нь би нэг найзаа дагаж очоод нэг тийм контест зарлахлаар нь би нийт сонин цаанаас нь тийм дуудлагатай юм шиг нэг нь оролцоод үзмээр санагдсан байхгүй юу. Тэгсэн чинь манай найз чи тэгээд юрдөөсөө бүжгэлж үзэж байгааг гэж одоо тийм юмд ороод энэ чи амар мундаг хөөхтүүд байгаа шүү дэр гээд. Тэгэхээр би яг зүгээр ороод үзчих юм үнгүй юм чинь гэж одоо юм мөнгө төлөхгүй юм чинь. Тэгэл би орч үзэл тэнд одоо бүр 300-400 мэдгүй хэдэн хөөхтүүд байсан. Маш олон хөөхтүүд, маш олон одоо хотуудаас ирж байгаа шүү. Яг тэр чи одоо бүр ингээд телевизээр гардаг тийм prominent одоо нэгсэн доо алдартай тэмцүүд одоо бүжигчин одоо анхныхаа контестиг явуулж байгаа. Тэгээд маш олон хүүхдүүд ирсэн байсан. Тэгээд тэр дундаасаа би яг төрүүлжсэн. Одоо 3 хүүхдийг төрүүлж байхад нь би 3-т нь ороод тэгээд одоо үнгүү тэр сургуульд нь бүжиглэх хэрэг яваад. За тэгээд тэр одоо бүжигчний бас company гэдэг нэг тийм хамтлаг гэх юм уу? Ер нь дандаа best хүмүүсээ оруулдаг. Тэгээд background dancer-уудыг одоо ингэж бас ажилуулдаг тийм тэгмэл лэр би бас нэлийн ер нь 2-3 жил background dancer явсан. Одоо Германы том том шоунууд дээр том том одуудын арт одоо бүжгэлдэг байсан. Тэгэхээр ямар чиглэлээр бүжгэлдэг байсан гэсэн үг вэ? Ер нь choreography одоо юу одоо монголоор одоо яг тухайн уран бүтээлд одоо зориулсан дэглэлтэй бүжгэлнэ гэсэн үг тийм ээ гэсэн үг тийм. Гайхалтай юм. Тэгээд одоо жишээ нь тэр уралдаанд төрүүлэхдээ өмнө нь бүжгэлдэг ч юм уу тодорхой хэмжээний бэлтгэл хийдэг байсан уу? Үгүй. Би өртөөсөө бүжгэлдэггүй байсан байхгүй юу? Тэгээд ямар ч бүжгийн дууланд явдаггүй байсан. Гэхдээ мэдээж одоо ингээл найз нөхдөдтэйгээ ч юм уу те нэг хамтлаг мандлаг болол яг тэр үед чинь тийм одоо girl band их гардаг байсан уу яггүй юу? Одоо Spice Girls тэгэл ингээл Sugar Babes гэдэр гэл. Тэгэл ер нь дандаа ингээл дагаж бүжгэлдэг тийм сонирхолтой байсан болохос ер нь болвол яг тийм мэрэгчлийн одоо тийм дуулан мууланд явж үзээгүй. Тэгэл яг зүгээр хүн авьяасаараа тийг явчдсан байлээ. Заагаад өччих юм бол. Тэснэ 17 настайда Германд зохион байгуулагддаг Ази Мистас оролцоод төрүүлжсэн гэсэн мэдээлэлээсээ тийм 17 настай байсан. Тэгээд одоо Герман улсад амьдарч байгаа Азуудын дунд явагддаг Мисин Тинсэн гэсэн үг тийм. Тэрэн дээрээ бас айгүй хинэггүй орж исэн. А юу яагаад би угаасаа нэг тийм жоохон чаби охин байсан байхгүй жоохон мираалэгдүү. Тэгээд юрдөөсөө тийм турхаа мурхаа бийтэй биш. Тэгээд нөгөө багаасаа бүжгэлсэн бол тэр нэлээд тийм одоо булчинлаг гэж хэлж бас болно. Тэгээд тэр үед манаа нэг найз охин Монгол хас найз охин надтай адилхан багаасаа герман төссөн. Тэр маань одоо дуулдаг байсан байхгүй. Тэгээд тэр партийн дээр нь дуулна гэд after show party нэр. Тэгээд манаа одоо миний нийлдэг Монгол охтууд бүгдээрээ хамт явна гэд тэрийг нэг үзнэ гэд. Тэгээд би ганцаар үлдсчих гээд байсан байхгүй. Тэгээд тэр чинь Ханува гэд өөр хотод ингээд хот руу явах байсан байсан. Тэгэл нөгөө надад зардлын мөнгө авахгүй, тэгээ партидах мөнгө авахгүй, тэгэл бүр ингээл явмаар санагдал. Тэгээ тэгсэн чинь энд нэг мисийн тэмцээн бас болох юм байна чи тэгээд бүртгүүлчихгүй юу гэд нэг угаасаа манай найзууд намайг төрүүлнэ гэдэг чи итгэлгүй угаасаа би нөгөө тийм одоо тийм фигур мигургүй юм ээ чи. Тэгэл би ямар ч тэгэлд юугүй заа тэгвэл бүртгүүлчихээ барыг тэгэл үнгүй шоудчих юм байна шүү гэсэн бодолтой яваал. Тэгэл манай найз майзууд ингээл нийлэл намайг будаж өгөөл тэгэл миний үс мүсийг ингээл янзалж өгөөл тэгэл нэг нэгнээс юмыг цуглуулаад дээлмэл одоо тэр шаардж байгаа шаардлагыг биелүүлж байгаа хэрэггүй юу амьхандаа тэгэл орол төрүүлсэн. Вау тийм үү. Сонирхолтой юм. Гэтэ энэ бол бас цаанаасаа ингээд хүний өөгдөл байх л та тий зарим тохиолдолд бол хин нэгэн ямарваа нэгэн зүйлд хүрэхийн тулд хичээгээд ч юм уу
цаг гаргаад бэлдээд байхад одоо хүрсэн цэгтээ очихгүй байх тохиолдол байдаг. А гэтэл зарим нэг хүн тийм ээ санамсаргүй явж байгаад ч юм уу ингээл төрүүлээд тэ тийчнээс үнэхээр амьдралынхаа бас эргэлтийн цэгийг олж авах ч юм уу. Энэ бол бас ингээл хувь зайны ч юм уу нэг цаанаас өгсөн өгдөл болов гэж бодож байна. Угаасаа яг чамд зориулагдсан юм байх юм бол тэр чинь угаасаа маш амархнаар бүтдэг. Хэрвээ тэр чамд зориулагдаагүй байх юм бол маш хэцүү байдаг. Одоо та сая хэллээ те ингээл нэг тийш явхад зардал мөнгнөөс ахуулаад гээд нэг юм сая сэдв бас сайлт гарч ирлээ штэ. Тэгэхээр мэдээж Ариун Болор гэдэг хүн бол гинт шууд жүжигч юм болоод нэрд гараад тийм ээ алдартай болоод ингэж гарч ирэх байх. Эний ард бол маш их одоо хөдөлмөр, твчээр, зүтгэл те олон уналт босолт энд бэрхшээлүүдийн ард гарч иж өнөөдрийн Ариун Болор гэдэг хүнийг бол бүтээж байгаа болов уу гэж харж байна. Тэгээд зүгээр сонирхолтой санагдаж байна л да мэдээж цагийн ажил хийх ч юм уу тийм жүжигчин бүжигчнэр ажиллахгүй өөр ингээд чиглэлүүдээр юу нэг ажиллаж үзчихсэн уу та би таныг нэг нүүр бодлын брэндэд бас ингээд ажиллаж исэн гэж сонсч байсан юм байна. Тэлгүй яах вэ? Ер нь ажиллах гэдэг бол германд маш нормал зүйл. За бид нэр бол 16 нас хүрээд ажлын эрхээ авдаг. За тэгээд хичээлд явж авах үеэрээ бол яг 400 евроны сарда 400 евроны ажил хийх эрхтэй болчдөг. Одоо сургуулийн хүүхд гэх юм уу. Тэгээд тэр одоо 400 сарда 400 евро гэхлээр нэг 7-ны 2 өдөр ажиллах хэрэгтэй байхгүй юу 8 цаг. Тэгэд тэр үеэрээ бол би 16 хүрээл ажиллаж эхэлсэн. Дэлгүүрт одоо ингээл өөртөө тохирсон хийж болох сургуулийн хүүхдийг авдаг одоо тийм ажил нь шүү дээ. Тэгэл тэр ажил нь хөвчлэн дандаа сервисийн тал дээр одоо үйлчлэгийн тал дээр гэх юм уу. За маруужин зардаг ч юм уу эсвэл одоо дэлгүүр зогсдаг ч юм уу, касан дээр зогсдаг ч юм уу. Тийм ажлыг бол германд хүүхдүүд 16 наснаас ахуулаад хийдэг. Тэгэхээр энэ ажил хийн гэдэг маань тийм одоо бэрхшээлтэй тийм зүйл надад бол ердөөс биш хамгийн нормал зүйл өөрөө өөрийнхөө мөнгийг олно, өөрөө өөрийнхөө карманы мөнгийг олно, өөрөө өөрийнхөө дуртай зүйлийг өөрөө худалдаж авах, эцэг эхээсээ бас тустай хамааралгүй байх тийм. Яг тэгвэл тэд нар чинь өөрсдөө бас ингээд ажиллаад амьдрах гэж явж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэд нарт удаа ингээд дахиад ингээд гай болвол чинь юм уу дараа болвол ингээд надад тийм хэрэгтэй гэхээс илүү өөрөө сартаа 400 еврогоо авчих юм бол 16 настай хүүхэд хангалттай тэр мөнгөөрөө өөрийнхөө хэрэгцээг хангай авчинд би бүр тэр үедээ тэрнийтэй илбэр тэр мөнгнөөс аавч хоёрт өгдөг байсан. Одоо юу гэдэг чинь 100-ийн нүрээ авч үлдээ тэгээд 300-ийн нүгдөг ч юм уу тийм ээ. Тэгж одоо тусалдаг байсан. Тэгэл тэр цагаас үеэс ахууллал үргэлж юм уу ажилтдаг байсан. Хизээч одоо ингээл зүгээр суугаад гэртэ ингэж мэнгэдэггүй. За тэгээд одоо яг одоо драма төгсчөөд хүртэл би ажилласан. Одоо мэдээж шууд над дүр ингээл олдвол ингээд явахгүй шүү дээ. Тийм болохоор тэр дүр олддог цаг одоо өөрийн гэсэн мөнгөө өөрийнхөө мэрэгчлэр одоо олддог болтлоо хүнч ажиллах хэвчтэй шүү дээ. Цагийн ажил хийх хэвчтэй. Тэр болтлоо ямар ч байсан хийсэн. Одоо бол би мэрэгчлэрээ ажиллаад одоо өөрийн гэсэн одоо хангалттай мөнгө олоо явдаг. Тэр Германы зах зээлд Аз царайтай, Аз гаралтай жүжигчин тий яг өөрийнхөө карьерийг бүрдүүлээд ингээд явж гин. Netflix дээр одоо Германаас хамгийн өндөр хандлттай сувралт та орчихсан байсан. Өөр бас Netflix-ийн ганц нэг сувралуудад тослох төр жижиг дүрүүд дээр ингээд ажиллаад явсан. За мөн одоо миний олж мэдсэнээр бас Европын кино наадмуудаас тодорхой шагналуудыг авсан бас тийм ээ сайн зэрэгэлтэй кинонуудад та бас үрээ бүтээсэн байна л да. Тэгэхээр энэ болтол бас мэдээж хуцаа их шаардагдсан болоо да. Одоо хоёлаа түрүүн ярьсан те германчууд бол маш их үнсрэг үзэлтэй те одоо бусад үндэснүүдийг арай өөрөөр хардаг ч юм арай өөр хандлага үзүүлдэг ч юм уу ийм зүйл цухалцаад байдгаа гэж. Тэгэхээр яг магадгүй имзэг асуулт гэж магадгүй уучлаарай. Аз царайтай, Аз эмэгтэй жүжигчний хувьд одоо магадгүй танд эвгүй мэдрэмж төрж исэн нөгөө одоо сэтгэл төрөхгүй дүр өгөх ч юм уу тий. Арай нэг өөрөөр хандаад байгаа ч юм шиг ийм мэдрэмжүүд юу нэг авдаг байсан болов уу? Мэдээж одоо яг намайг драма төсөөд 2011 онд тэр үе чинь тэгэхэд олвол бүр манай одоо Германы одоо энэ film industry гэдэг юм чинь маш тийм үнцэрхэг үзэл бодолтой тим индастри байсан. Ер нь дандаа цагаан арьстай хүмүүсээ тоглуулдаг. Одоо телевизээр ер нь бараг хар арьстай одоо шар арьстай тийм хүмүүс гарахгүй. За турк хүмүүс бүрч гарахгүй. Уг нь олол турк хүмүүс чинь маш олон үеэрээ германд амьдарч байгаа хүмүүс ахгүй юу? Хоёрдугаар дайны дараах одоо ажилчнаар ирсэн хүмүүс ахгүй юу? Тэгээд ер нь олол сэтгэл зүйн тал дээр хүн айгүй тав байх хэвээр айгүй
зоригтой, хүчтэй, төвчээртэй, тэгээд бас хэрсүү байх ёстой. Тэгээд одоо улаан цайн өөрөө ч нэг хүн ингээд одоо гадуурх штэй мэдээж тийм ээ. Тэгтэн одоо тэрийг хүлээж авах бас сэтгэл зүйтэй байх ёстой. Тэрэнд ингээд нуурж унаал чадахгүй бай, намайг ингээд байна гэдэг юм бол оршин тогтч чадахгүй. Тийм болохоор бас өөрөө жоохон хүчрэхэг байх хэрэгтэй. Тэрийг бас ингээд доошогоо юу яад чаддаг байх хэрэгтэй. За яах вэ? Гэт те та нарыг би юу анда гэсэн бодолтой. Ур чадвараа харуулна. Тий, одоо хизээний цаг та нар над руу харахгүй гээд яах юм те тэр болтол чинь би явна одоо гэсэн тийм сэтгэл зүйтэй байсан болохоор ер нь тэр болгоныг бас даваад гарсан мэдээж хүнд одоо юу гэдэг чинь ирж байгаа дүрн бүр ингээд хүнийг бүр нэг доромжилцсан тийм ээ. Аз хүнийг бүр цаанаас нэг тийм цэвэрлэх ч одоо нэг тийм одоо канон дээр үзүүлж байгаа байдал нь хүртэл одоо тийм байхгүй юу. Тэгэхээр одоо арт түмэндээ германуудаа өөрсдөө өгж байгаа мессеж нь хүртэл аац хүнийг юм цэвэрлэгч хүн байдаг. Аац хүнийг юм доожог юм бүр орны хүн байдаг. Аац хүн гэхлээр бие үнэлдэг байдаг ч гэдэм үү тийм ээ. Бүр яг юм нэг тийм стереотип юм юугаар тэр мессежийг одоо үзэгчдэд германуудтай түгээх хүсдэг байсан гэх юм уу? Одоо тэр тийм хэвшмэл ойлголт байсан байна тий. Байсан. Тэгтээ тэрийг бас киногаараа дэмжүүлээд ингээд дамжуулаад үзэгчдэд бас хүргдэг байсан гэх юм уу? Тэгээд тийм хүмүүс ч тийм киног үзсэн хүмүүс дараа гудамжин дээр ямар нэгэн аац хүнтэй таарах юм бол яг тэр үзэл бодлоор одоо тэр кинон дээр үзсэн одоо юугаар харьцдаг одоо тийм байсан гэх юм уу. За тэгээд энэ тал дээр би одоо өөрөө бас айгүйх тэмцэж ихэлсэн. Тэгээд маш хэцүү ядаргаатай жүжигч юм байсан. Ер нь бол багасаа ягаад гэхээр тийм дүрүүдийг дандаа буцаадаг, кастингда явдаггүй. За тэгээд одоо маш олон агентлагийн үүдийг бас сольсон байгаа тэр тал дээр яг тэр юм дээрээс болоод энэ асуудал үүсэлэл дараагийн агентлаг руу. Тийм одоо ер нь агентлагууд бол тийм ядаргаатай жүжигчтэй ажиллах дурггүй шүү дээ. Мэдээж ир олсон дүр тоглогын ирсэн зүрийг тоглогын яагаад гэвэл тэд нар ч юм өөрөөсөө надаас ингээ хувиа аваад 10% аваад бас өөрсдөө ингээд тижээгээ явж байгаа болохоор тийм ээ. Тэгээд одоо өөрсдөө тижээж чадахгүй дандаа дүрийг буцаадаг одоо жүжигч юм байх юм бол тэд нар ч бас хэцүү шүү дээ тийм ээ. Мөнгөө бодох ашгаа болох юм бол тэгээд тийм учраас одоо маш олон агентлагуудыг сольсон байгаа. За гэхдээ ингээд бодоод тахад миний зүв байсан. Яагаад гэвэл одоо Me Too гэдэг нэг амар том юу гарч ирсэн, хөдөлгөөн гарч ирсэн. Тэрний дараа бол одоо яг Германы жүжигчээд одоо хар арьстай, ааз арьстай жүжигчүүдэд асар ихээр босч ирсэн. Me Too-гийн дараа Black Lives Matter болсон шүү дээ. За тэрний дараа бол бүр ингээд амар ихээр босч ирээд эсэргүүцээд тийм ээ. Одоо зөвхөн би тэрийг одоо туулаагүй бас адилхан хар арьстай жүжигчд хүртэл туулсан байгаа байхгүй юу. За тэгээд одоо бослог гаргаснаас хойш бол харьцангуй гайгүй болсон гэх юм уу. Одоо баг ааз дүр төрхтэй байх нь миний давуу тал болоод байгаа. Тэглгүй яах вэ тий. Энэ би бас энэ дэлхийн кино урлагийн түүхэнд гэх юм уу бас энэ Аз зүс царай гарч ирэхэд энэ Crazy Rich Asians кино бас их нөлөө үзүүлсэн юм болоо гэж боддیں۔ Энэ кино одоо ингээ харахаар бас маш олон том одоо шагналуудад нэр дэвшсэн бас дэлхийн нийтийн анхаарлыг яг энэ медиа салбар дотор ол татаж чадсан бүтээл болох юм болов уу гэж хардаг швэ таны хувьд юу гэж бодож байна? Яг зөвхөн энэ киноноос ол болоогүй. Ер нь олол солонгосууд одоо хүмүүсийн стил имижийг ер нь олол өөрчилж өгсөн. Одоо гадаадд Америктсгүй бол одоо Европын орнуудад одоо өөр стил имижтэй болгож өгсөн. Тэр болтлоо одоо Азиутыг нэг тийм бие үнэлэгч одоо цэвэрлэгч ингэж хардаг байсан болвол одоо энэ стил имиж дээр бид нэр ер нь Кореагийн одоо энэ film industry бас талархах ёстой. Одоо Аз хүмүүсийн стил имижийг нь сайжруулж өгсөн, одоо дээшлүүлж өгсөн ийм орон байгаад байгаа байхгүй юу. За тэгээд дээрэс нь одоо Crazy Rich Asians гарахаас өмнө тэд нар чинь маш их investment оруулсан. Маш их хөдөлмөрсөн, маш их мөнгөг одоо бүрстэн шийдсэн тийм ээ. Тэгжээж тэр киног хийхэд хүрээ, тэгжээж одоо дараад нь Parasite, дараад нь ингээд олон төрлийн кинонууд гарч ирсэн тийм ээ. Тэгэхээр ер нь олвол тэр киноноос өмнө одоо Корея гэдэг орон чинь өөрсдөө ажиллаад эхэлсэн байсан. Бодлоготой гоор ажиллаж эхэлсэн, системээр ажиллаж эхэлсэн гэх юм уу. Parasite кино ч гэсэн бас Academy Awards-аас айгуулын шагнал хүртсэн. Тэгээд энэ дээр бас анхны одоо шагнал авсан Аз киногоор шалгарсан шүү дээ. Тэгээд сүүлийн үеийн юу Netflix-ийн хандлтуудыг харахад бас энэ яг солонгос сериалууд айгуу өндөр орж ирж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ бас нөлөөтэй. Тийм. Тэгээд мэдээж одоо зөвхөн film industry биш, K-pop
K-beauty. Ер нь K гэдэг одоо үсэгч нь өөр айгүй тренд, айгүй мод болсон тийм ээ. За тэгээд тэр хөгжмөөрөөч одоо дамжуулаад, киногаараач дамжуулаад, ер нь косметикараач дамжуулаад, ер нь олвол одоо Аз хүний стил имижиг бол асар ихэр өргөж өгсөн шүү дээ. Тийм болохоор ер нь гадаадад Аз хүмүүс ингэ явж хат илүү гоёор одоо үтгчин танигддаг харагддаг болсон гэх юм уу тийм. Таны хувьд тэгвэл яг холбоод асуухад сайхан Швейцарын Airline компани нүүсээр болсон гэсэн байсан уу тийм. Тэр яг одоо нэлээд олон жилийн өмнөх юм л да, 5 жилийн өмнөх юм. За тэгээд тент олохлээр тентийн зүгээр агентлагаараа дамжуулаад одоо би чинь нэг юмсанда бас рекламтай болж халтур хийн. Одоо зөвхөн мэрэгчлэрээ одоо Canon-тай болохоос илүү рекламтай болчих юм бол маш бага хугацаанд айгуу дайжгүй мөнгө олох боломжтой байдаг. Тэгээд одоо тэр компанид 2 жилийн хугацаатаар одоо өөрөөх нь нүүр царайг худалдаад 2 жилийн гэрээ хийгээд одоо 2 жилийн турш одоо тэд нэр тэр реклама одоо яаж л бол яаж ашиглах боломжтой гэсэн үг тийм. Тэгээ миний бодлоор тэд нэр дахиад 1 жил сунгаж исэн нийт одоо 3 жилийн хугацаанд. Гайхалтай санагдаж байна. Сайхан санагдаж байна. Бас их эрч хүч авж байна. Тэгээд ер нь Европын орнуудад Аз зэрэглэлийн кино наадмуудаас шагнал авч байгаа. Netflix дээр одоо хамгийн их үзэлттэй байгаа сериалд ингээд Монгол эмэгтэй дүүрээ гаргаа тийм. Энэ их одоо тэмцлийн дунд гэж ингэ хэлээ шүү дээ. Өөрөөс асар их одоо энгийн нэг герман хүнээс гарч байгаа хичээл зүтгэл, Аз хүнээс гарч байгаа хичээл зүтгэл хоёр тэнгэр газар шиг ялгаатай байна гэдэг л би ойлгоод байна л да. Тэгэхээр энэ дотор ингэж гарч ирнэ гэдэг бол бас одоо та өөрөө хэр дайчин хүн бэ? Хэр их сэтгэлийн хаттай хүн бэ гэдэг л би ер нь сонсоод бахархаа сууж байна л да. Тийм, тэгээд Монголдо болохоор 2013 онд Дурлын гэмт хэрэг кинонд гол дүрийн эмэгтэй жүжигчний одоо дүрээр монголчуудтай танигдчихсэн тий. Тэгээд ер нь Монголоос кино сандлууд хэр их ирдэг вэ? Анх яаж яг кинонд тоглох болов? Өмнө нь Монгол кинонд тоглож байгаагүй хаа? Яг тэр үед чинь би дүнгийн драма төгсөөд нэг жил болсон байсан. Тэгээд яг уу германд одоо өөрөө тоглосон киногаар бас одоо олон улсын кино наадамд одоо Мюнхний Film Festival гэж байдаг. Одоо Германы Павар мужийн Мюнхен гэдэг хотын одоо кино наадам гэж хэлж болно. Ер нь тэр кино наадам маань Германда Берлиналегийн ардаас ордог одоо тийм том фестивал олон улсын. Тэрэнд одоо бас оролцоод тэгээд одоо үзэгчдийн шагналыг хүртээд тэр кино маань. За тэгээд би өөрөө ч гэсэндээ одоо шилдэг өсвөр одоо герман жүжигчин гэдгээр нэр дэвшижсэн. Шилдэг залуу жүжигчин. Тийм. Одоо шилдэг залуу жүжигчин гэсэн үг. Тэгээд тэрний дараа би нэг Монгол явмаар санагдсан байхгүй. Одоо би нэг үзүүлэх харуул юмтай тийм ээ. За хинч биш одоо зүгээр нэг германаас одоо юудгийн сонирхлоор ирсэн хүүхэд биш одоо ямар нэгэн амжилтыг бас германда гаргачаад иржсэн байхгүй юу. За тэгээд тэгэхэд олвол би нэг нэвтрүүлэгт оролцож ирсэн. Тэр үед чинь намайг хинч танихгүй шүү дээ. Би хинийг ч танихгүй, намайг хинч танихгүй, би баг Монгол улсаач танихгүй. Тийм хүн хурж ирэл тэгээл юрдөөсөө баг ингээл дам дамаараа тий тэр хүнтэй очиж уулзах юм бол зүгээр, тэр хүнтэй очиж уулзах юм бол зүгээр гэл тэгэл би ингээл стал улаан нүрээр гэдэг шиг хинч над туслаагүй, хинч намайг дагуулж яваагүй тэгэл өөрөө очил хүмүүстэй уулзал тэгээ явж исэн. За тэг жахтаа миний бүр цэцэрлэгээс найзсан нэг найзын маань их чинь нэг төгс өртөнц гэдэг НТВ дээр нэвтрүүлгийг одоо хийдэг байсан нэг тийм загварын нэвтрүүлэг. Тэгээд намайг яг уурайд тийм, дизайнер эмэгтэй эрхлээ явуулж нэвтрүүлэг байсан шүү дээ. Тийм. Тэгээд намайг ураад тэрнгээрээ оруулж исэн. Тэгээл тэр үед л намайг одоо тэр Гайсын Лавга тэгээд Дэлгүр Аяр ах маань хараад тэгээд юу н авиг гэж шийтсэн юм шиг байгаа. Тэгээд тэр үед би олвол буцаад Германд ирсэн байсан. За тэгээд ардаас одоо мэйлэр зохиол өгч явуулаад би зохиолтой танилцаад тэгээд ирчихсэн. Ер нь олвол хамгийн гайхалтай нь би Германд ингээд амар их кастинг дуртай байхгүй, амар их пробнд одоо ч гэсэндээ надад ингээд нэг кастинг ирсэн. Би одоо ингээд засвар цагаараа бас проб хийх ёстой одоо видеогаар. Тэгээд Монгол тоолсон хоёр кинонда би олвол нэг ч удаа кастинг хийгээгүй. Шууд л ирээд зураг авалтан цаасуу. Шууд л авиг гэдэг санал өгч оолол тэгэл орчихсон. Тэгээ одоо хүн чинь муу зан сурчд юм ба ш. Одоо баг промд ор гэхлээр баг ингэж мэнэ. Муу харж байна. Юу тийм ямар проб авах гэдэг юм баг. Тих гэдэг болчд юм байна. Монголда ирээд шууд зураг авалтанда ороод угаасаа л ариун болор гэдэг жүжигчин энд дүрд тоглоно чадна тий. Ингээд танд бас итгэж ш тээ тийм ээ. Тэгэхээр тодорхой хэмжээнд бас өөрийнхөө ур чадварыг өмнө нь харуулсан байна. Одоо тухайн үед та 13 онд Дурлын гэмт хэрэг кинон дээр тоглоход хүмүүс бас ингээд гайхаж байсан л да.
огт харагдаагүй, үзэгдээгүй цоо шин жүжигчин гарч ирсэн. Тэгээд жүжиглэлт бас муугүй сайн байсан. Тэр кино бол хит болсон. Одоо ч зарим нэг ингээд арилжааны телевизүүдээр бас явж байдаг. Тэгээд зохиол нь өөрөө бас их тэмдэг сонирхолтой л да. Тэгээд найруулагч Батдилгэр ажиллаж байсан тий. Тэгээд одоо би зөвхөн зүрүүгний хувьд асуух гээд байна. Германд та тодорхой хэмжээний уран бүтээлүүдээр ажиллаж байгаад Монголд ирээд ингээд тоглосон гэхэд ерөнхийдөө одоо техник технологийн хувьд ч юм уу, ажиллах арга барилын хувьд ч юм уу зүрүүтэй юмнууд мэдээж өөр байгаа байх. Энэ дээр та ер нь хамгийн том ялгааг юун дээр байна гэж хардаг вэ? Ер нь бол хамгийн том ялгаа нь хөрөнгө оруулалт дээр байна. Тэгээд хөрөнгө оруулалтын систем дээр байна. Яагаад тэгэхээр Германд бол хэзээч одоо уран бүтээлч дүр тавиад зээл аваад уран бүтээл хийхгүй. Тэрийг одоо төрөөс нь цаанаас нь одоо бажд гаргаж дэмждэг. Гэхдээ өрсөлдөөн тэр бажтыг авахын тулд бас маш олон өрсөлдөөн байгаа шүү дээ, тийм ээ. Одоо Германч өөрөө 89 бараг сая хүн амтай. Тэгээд яг манай салбарт, кино салбарт болохоор зүгээр жүжигчтэн л гэхэд 100,000 одоо офишиалли жүжигчтэй яг нэгдэлтэй хамрагдаж явдаг. За тэрнээс гадна одоо яг нэгдэлтэй хамрагддггүй зөндөө олон одоо жүжигчин хийгээд явдаг, дуучин, жүжигчин, бүжигчин, модель гэдэг хүмүүс зүндэн шүү дээ. За тэд нэр орох юм бол ингээ 20-30 мянган хүн болно. Зүгээр жүжигчэд өөрөө. За тэгээд кино зохиолж, за тэгээ оператор, за тэгээ найруулагч гэхэлэр бүрэн чинь масар том индастри болчих жоо байхгүй тий. Тэгэхээр ер нь цаанаасаа ингээ дэмжигддэг тэр хүмүүс чинь юу ч л одоо югдчих чинь тий. Зээл аваад юм хийхүү цаанаасаа дэмжигддэг. Гэхдээ өрсөлдөөн бас чанга. Монголд болохоор хүмүүс баг ингээл бор зүрхээр явж байгаа шүү дээ. Өнөөдөр яг хэдэн том том одоо продакшнууд гарч ирсэн байна. Гэхдээ ихэнх хүмүүс стил бор зүрхээр явж байгаа. Тэр нь одоо хамгийн том бэрхшээл гэх юм уу, уран бүтээлч хүний тийм ээ. Тэгээд хоёрдогт болохоор одоо цагийн маш хүндрэлтэй ажилладаг гэх юм уу. Одоо жүжигчнийхээ ер нь өөрсдөө ядраач зовж ажиллаа хийдэг. Уг нь бол аятайхан ингээд жаргаад ажиллаа хичмэрэн шүү дээ. Тэгж яхад ингээд асар их зүдэрдэг гэх юм уу. Одоо ингээд өдөрт ингээд 10 хэдэн сцен авах өдрүүд бас байна. Германд бол өдөрт 3-4 сценыг л авч амжтдаг. Яа гэвэл цаг нь тийм байдаг, хуулаараа тийм. Одоо өдөрт 8-аас 10 цагийн хооронд зураг авч дуусгах ёстой. Тэрнээс илүү зураг авч болохгүй. Одоо ер нь бол ажиллаж байгаа хүнийхээ эрхийг хамгаалдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нөгөө хөгжлийн асуудал байна л да, тий. Хугацааны асуудал энэ дээр бас яригдаад байна. Жишээлбэл одоо Монголд нэг өөрсдийнхөө хөрөнгөөр энэ тэндээс үр зээл тавиад киногээ дараа нь ашиг орлого IPTV-гээс ч юм уу кино театраас ингээд үзэлтээсээ аавна гэж боддог бол Европт бол эхлээд санхүүжилтээ шийдчихэд дараа нь ажил эхэлдэг гэж ойлгож болох юм шүү дээ, тий. Эхлээд зохиолоо бичнэ. За тэгээд продюсер олон. За тэгээд санхүүжилт. За тэрний дараа тэгээд санхүүжилтийн дараа круугаа олон, тийм ээ. Тэр кинонд ажиллах хүмүүсээ олон департаментууд дээр. За нэг кинонд бол маш олон департамент байгаа шүү дээ, тийм ээ. Тэгж хат Монголд бол багы нэг департамент дээр 2-3 ажил юу лээ. 2-3 департамент дээр нэг хүн ажиллаж байгаа байхгүй юм баг. Тэгэхээр эн чинь одоо 3 хүний ажлыг 1 хүн хийгээд байна шүү дээ. Тэгэхээр эн чи өөрөө айгүй хэцүү болоод эхэлж байгаа байхгүй юу? Хохирогч олон ангид киноны талаар хоёлаа ярилцъя. Хохирогч олон ангид кино 2022 онд гарсан даруйда бас үзэгчдийн одоо магтаалыг их авсан кино. Тэгээ мөн тухайн үедээ гарч байхдаа ч гэсэн маш их хүлээлт өсөж ирсэн. Тэгээ миний хувьд бол ингээд шинэ анги орсон даруйд шууд үзчихдэг байсан байхгүй юу? Ягаад тэгэхээр ерөөсөө тэгтэл хүний сэтгэлийг гжигдэж ингээд тэр үйл явдлын дарааллуудыг одоо үнэхээр сонирхолтой байлгаж чадчих байгаа байхгүй юу? Тэгээ би зүгээр боддгийн тэр киног үзэхэд за нэг ийм эмхтэй ийм л байдаг болов уу да? Бодит амьдрал дээр ийм л байх болов уу гэсэн л би зүгээр нэг бодит хүний амьдралыг надад харж байгаа юм шиг сэтгэлд төрсэн байхгүй юу? Жүжиглэлт биш юм шиг. А гэтэл зүгээр дотоод тоо гэх юм уу, заримдаа зүгээр нэг миний нэг хардаг бас өнцөг байдаг. Хит их жүжиглэлт, хит их одоо тийм сүржин дарж байгаа нэг тийм нүсэр юм харагдаад байдаг байхгүй. Тэгээд одоо тэр хитийцсэн жүжиглэлт ч юм уу, хитрхийн их тийм нюанстай юм бас ингээд хүн дээр ингээд бууж ирэхтэй жүжиглэлт байна да гэж ингээд харагддаг. Гэтэл зүгээр таны кинондоо ажиллаж байгаа арга барил гэх юм уу, эсвэл тэнд гаргаж байгаа дүрийг харахаар нэг хоёр хүн энгийн хоорондоо харилцан яриа хийж байгаа ч юм шиг, миний хажууд байгаа ч юм шиг нэг л тийм арай тийм бодит байгаад байна л та. Тэгэхээр би энэ дээр юг асуух гээд байна вэ гэхээр одоо заа харга барилын хувьд юм уу, аль эсвэл яг практикийн хувьд юм уу, нэг өөр техник байна тийм ээ жүжиглэлтийн. Энэ дээр та юу гэж боддог вэ?
яг хуу энэ дээр бол би олж одоо мэрэгчлийн камерын жүжигчин camera acting энэгээр төгссөн. За германд бол бид нэр тайцны жүжигчин камерын жүжигчин гэж яалгадаг. За тэгээд одоо тайцны жүжигчид одоо кинон тоглохдоо бас ингэдэг over acting хийдэг байхгүй юу. Тэгэхээр тэд нэр ингээд камерын одоо юу workshop явах хэрэгтэй болчдөг. Одоо олон жил тайзан дээр ингээд тоглоод ингээд over acting хийгээд сурцсан хүмүүс тийм ээ. Тэд нэр чинь одоо минимал тоглож сурахын тулд одоо extra тийм сургалтанд яваад camera acting-ийн сургалтанд яваад тэгээд кинон тоглож болдог гэх юм уу тийм ээ. Яагаад тэгвэл ялхаа маш том байдаг болохоор тайз гэдэг чинь өөрөө айгуу тийм том заалан дотор тоолж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр чиний дуу хоолойг тэр хамгийн хойно зогсож байгаа хүн сонсох хэрэгтэй болдог. Тэгээд чиний гаргаж байгаа бүх хөдөлгөөний чинь хамгийн хойно сууж байгаа хүн ч гэсэндэ харах ёстой байдаг. Тэр хүн чинь одоо тикет төлөөд орцсон байж дээ тийм байх дээ. Тэгээд нэг сул хууд дуутай юм тайцсан дээр ингээд ах юм бол жижигхэн хөдөлгөөн гаргаад ингээд ах юм бол тэр чинь хэнт сонирхож үзэхгүй. Тим учраас тайцсны жүжигч чинь цаанаасаа маш том хөдөлгөөн хийж маш чангаар ярих шаардлагатай болдог. Хэрвээ тэгээд олон жил тэр тайцсан дээр ингээд тоглолцсон бол тэр нь бүр ингээ кодлогдчихдаг гэхгүй юу. Тэгээд дараад нь одоо камерын өмнө гарч ирчээд яг тэр хөдөлгөөн үйлдэлээ хийгээд тахлаэр камерч одоо хүнийг бүр ийм жижигнэр ингэж томруулж авч байгаа шүү дээ. Тэр камер дотор ингээд байж болохгүй л ахгүй юу. Эсвэл бол тайзан дээр байдаг шигээ бүр ингээ гармаараа ингэдэг ч юм уу. Эсвэл тайзан дээр байдаг шигээ ингээ ойрлж харлаад байж болохгүй гэсэн үг. Тэгэхээр өөрөө тэр камера асрах мэдрэх ёстой. Энэ камер намайг офшугаар аваад байна уу? Томоор аваад байна уу яаж аваад байна тийм ээ тэгээд дээрэс нь одоо микрофоныг бүр энчиж ингээд зүгэд өгцөн байгаа шүү дээ тэгэхээр тэр микрофон ч баг ингээд чиний амьсгалж байгаа хүртэл бичиж байгаа учраас чи тэр микрофон дээр хашгираад ийж болохгүй л гэсэн үг тэгэхээр камерын жүжиглэлт гэдэг чи өөр ондоо тустай тэгээд миний бодлоор бол одоо анзаарсан зүйл маань юу вэ гэхээр манай Монголд камерын жүжигч ингээд байдаггүй камерын одоо тийм сургалт гэж ч байдаггүй тэгэхээр одоо тайц ер нь олвол одоо Swiss-т ингээд төгсөөд гараа явж байгаа одоо жүжигчд бол бүгдээрээ тайцны жүжигчд. Тэгэхээр бүгдээрээ тэр тайцны техникийг сурч байгаа. Тэгэхээр камерын техникийг сураагүй гэсэн үг. Тэгэхээр тэр хүмүүс чинь тэр хүмүүсийн буруу биш ахгүй юу? Сургалт нь өөрөө цаанаасаа тайцны жүжигчин болгоод кодлоод ингээд гаргачихж байгаа ахгүй юу? Тайцны жүжигчин гэдгээр. Тэгэхээр тэр хүмүүс дараад нь камерын өмнө гараад ирэхлээр ямар ч мэдрэмжгүй тоолдог. Камерын мэдрэмжгүй, микрофоны мэдрэмжгүй, дуу хоолойгоо контролдож чадахгүй. Тиймээ тэгэхээр тэгээд амар хитрхи харагдаад одоо камерын өмнө ингээд тайцсан дээрээ байдаг шиг хөдлөд дуграад байвал мэдээч л тэг эн чин хитрүүлэгтэй сонсогдож харагдаж штэ тийм ээ тэгээд одоо зурагтай телевизээр харж байгаа хүнтэй ч гэсэндээ бүр юм тэртэ ядаргаатай тийм тав тухгүй мэдрэмжийг үзүүлж байгаа. Тэгэхээр одоо камерын өмнө одоо чивитор ярьж байгаа юм шиг л ярих хэвээр. Энгийн байх хэвээр. Амьдрал дээр буух ёстой. Юу л амьдрал дээр би хүнтэй яаж ярьдаг бэлээ гэдгээ сануулан бодож байгаа одоо жүжиглэх ёстой гэсэн үг. За тэгээд манай одоо Берлиний тэр драмын сургууль болохоор ер нь одоо яг тэр кино драм гэдгээр илүү амжилттай ер нь хамгийн анхны тийм кино драмын сургууль ахгүй юу? Тэгэхэд тэр сургуульд болохоор маш олон орны, Европын орны одоо багшууд ирж одоо багшилдаг байсан. Тэгээ миний хамгийн туртай багш болохоор Барселонагаас ирсэн тийм жүжигч юм. Нилээ Ностафтер тийм жүжигч юм. Одоо Дойче Велэдас ажилддаг байсан тийм жүжигч юм. Тэгээд тэр жүжигч юм болохоор бид нарт юу гэж хэлдэг байсан бэ гэхээр жүжиглж байгаа жүжигчнийг харах хамгийн муухай. Аа, ямар гоё хэлээ вэ. Тэгэхээр нэг бол одоо оршин тогт гэхдээ битгий жүжигл бодит бай. Тийм бодит бай. Жинхнээс л бай. Жүжиглж байгаа жүжигчнийг харах хамгийн муухай гэж бид нэр дандаа бүр ингээд толгоон дотор кодлуулж оруулсан хүн. За тийм баха гэсэн. Тийм учраас таны жүжиглэлтийг харахаар нэрэл миний эсвэл түрүүн хэлсэнчлэн бодит харилцан яриа сонсож байгаа юм шиг зүгээр л миний хажууд байгаа юм шиг надад тийм мэдрэмж өгсөн байхгүй юу? Тэгэхээр яа харах байхгүй бас нэг заа харах байрлалтай нөгөө тухайн одоо академик ур чадварыг суулгаж явах үеийн бас нэг техникийн асуудлууд байгаа дан тийм ээ. Тийм. Одоо манай монголч ч н одоо бараг жилдээ 80 хэдэн кино хийгдэд байгаа шүү дээ. Юу лээ 60 жил үү. Нилийн бараг. Сүүлийн жилүүдэд бол бүр тоо ирс ус. Тийм. Одоо бараг германтай адилхан хэмжээнд кино хийх гэдэг шүү дээ. Тэгэхээр чинь ч одоо юу гэсэн үг үү те. Тэгэхээр одоо мэдээж хөрөнгө оруулалт нь муу хаха тэгэл одоо киноны тоон хэсэг тусмаа чанар муудж эхэллээ шүү дээ. Тэгэхээр ер нь кино гэдэг одоо индастри чинь Монголд айгүй хөгжөөд байгаа учраас кино
ни одоо камерын жүжигчд хэрэгтэй байгаад байна. Энэ жүжигчдийг бэлдэх хэрэгтэй байгаад байна тийм ээ. Тэгэхээр тийм сургууль хэрэгтэй байгаад байна. Тийм ба одоо камера актингийн багш нар хэрэгтэй байгаад байна мэрэгчлийн. Тэгэхээр одоо энэ хүмүүсүүдийг хаанаас авчрах вэ тийм ээ? Монголд байхгүй байна. Манай Монголд одоо жүжигчний сургуулийн багш нар бол бүгд дээрээ тайзны багш нар. Тэгэхээр одоо гадаадаас авчрах хэрэгтэй байна. Одоо ер нь л энэ тал дээр анхаарах хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Хохирогч кинон дээр ажиллахад таад манд бас зураг авалтаа их богино хугацаанд хийсэн гэж хэлсэн тий. Бас их ачаалал авсан уу? Ямар байсан ер нь тэр амьсгал одоо хамт олонтой ажиллах тий. Киноны зохиолын хувьд бол бас их сонирхолтой шүү дээ. Одоо хэний ч төсөөлөөгүй бас нэг тийм сэртгэлгсэн ч юм уу, цочроосон үзэгдлүүдтэй тийм эсэнь бас цөөнгүү гардаг шүү дээ. Жишээлбэл одоо найз эмэгтэйг нь орж ирээл цонхоор шидчихээн тий. Гэш хороонд булчихээн гих мэдчлэн бас нэг тийм одоо масруулах бодис хэрглэж юм гэх мэдчлэн бас их одоо Монгол кинон дээр их түгээмэл гараад байдгүй тэр зүйлүүдийг эвдэж гарч ирсэн гэх юм уу. Тэрнгүүрээ ч гэсэн бас их сонирхол татсан баа. Тэгэхээр ийм кинон дээр ажиллах танд ямар байсан бэ? Ер нь бол ажиллах хугацаа маш богинохан байсан. Одоо 2 сар хагас дотор 11 ангийг хийн гэдэг нь бол бүр нэрэ супер ахгүй юу. Үнэхээр вау, бид нэр оробч ажилласан байхгүй юу. Яг үнэндээ бараг шурхолч шиг ч юм уу тийм ээ. Тэгэхээр мэдээч ядарна. Одоо зарим үедээ бүр өдөрт 16 цаг одоо юу вэ? Оройны өглөөний 6-аас маргааш өглөөнийхөө 6 хүртэл ингээд бараг ажиллаж байгаа, ажилласан өдөрч бас байна. Тийм ээ. Тэгэхээр ер нь бол мэдээж бас ядарна. А гэхдээ манай Монгол одоо уран бүтээлчд бол маш сэтгэлээр бүрстэ бүр ингээд үхэрт хэрэг шиг ингээд явж чаддаг. Одоо тэр хүсэл мөрөөдлийнхаа төлөө, тэр уран бүтээлийнхаа төлөө ямар ч салбарын одоо зураглаач байна уу, оператор байна уу, одоо бүгдээрээ үртэс үхрэх хэрэг шиг л зүтгдэг яг тэр уран бүтээлийнхаа төлөө тийм ээ. Тэгээ тэр нь олохлээр бүр өстэй үнэхэрийн үнэлүүштэй, үнэхэрийн бүр ингээд хайр хүрмээр гэхдээ бас өрөвтмөр тийм ээ. Энэ хүмүүс яагаад ийм нөхцөл байдалд ажиллах ёстой юм тийм ээ. Энэ хүмүүс уг нь оллоо айгу айтахнаар ажиллах ёстой шүү дээ тийм ээ. Гэхдээ тэр нөхцөл байдлыг нь одоо энэ улс төр нь бас гаргаж өгөхгүй байна гэдэг нь бас айгу одоо харамсалтай гэх юм уу? Ягаад гэхэлэр ер нь олвол хилдэг тийм ээ. Кино гэдэг зүйл чинь хамгийн том зэвсэг байдаг. Хүний тархийг бүр угаачч болдог. Одоо коммунистийн одоо социализмын үед олвол тэр кино хөгчмөрөөд хүний тархийг угаадаг байсан. А гэхдээ хүнийг хүмүүжүүлж болдог, соёнгыг хэрүүлж болдог, ухаарлыг хайрлж болдно, одоо өгч болдог тийм ээ. Одоо юу гэдэг чинь гарцгүй байгаа хүнд гарцыг нь зааж өгдөг. Одоо ийм чухал одоо тийм индастри байгаад байгаа хгүй. Тэгэхээр бид нар л одоо энэ арт түмний чинь соёлжуулна, эднэрт заана, харуулна, сторигаараа тийм ээ. Тэгэхээр ер нь энэ фильм индастри гэдэг чинь айгүй чухал зүйл учраас энэ тал дээр асар их одоо анхаарах хэрэгтэй. Монголын нийгэмд гарч байгаа асуудал бэрхшээлүүд их хурцаар тэр кинонд шингэсэн гэж би хардгийн. Тэгээд одоо түрүүний л хоёлаа ярьсан дэр сценууд байгаа штэ тий. Энэ бол яг Монголын нийгэмтэй бол зарим юмнууд уялдж байгаа байхгүй. Нөгөө л хар тамхи гарч ийн, учир битүүлэг үхлүүд гарч ийн тий. Авилгал хээл хахуулын асуудлууд гарч ийн. Өөрийнхөө эрх ашигын төлөө бусдын амьдралыг золиослж байгаа тийм цэвдэг сэтгэлтэй хүмүүс би болцсон байна гэдгийг хохирогч кинон дэр харуулж байгаа байхгүй тий. Яриа их сайхан өрнж ийн, айгүй хурдан цаг өнгөрч ийн. Та бид хоёрын яриа эхлэх 40 минут болсон байна. Тэгээ одоо бол Монгол телевизийн эфирээр орон даяар шууд явж байгаа. Мөн Монгол ТВ болон Терминал гэсэн пэйжүүдээр үзэгчд биднийг бас шууд үзээд явж байгаа. Тэгээд магадгүй зарим үзэгч нар манд бас асуулт асуух юм уу, комментудаа бас үлдээж болно. Би энд ингээд давхар хараад явж ийн. Тэгээд одоо хохирогчдэр төгсгөл дээр нь хэн хохирогч болсон нь мэдэгдэхгүй аль нь ч хохирогч юм шиг тий нэг юм сонин байдалтай дуусдаг шүү дээ. Яг энтэй адилхан зүгээр би бодож байгаа нь нийгэмд бас нэрхтэй эмхтэй хүмүүсийн одоо энэ харилцан адилгүй байдал байна аа, үрж байгаа ачаан тэнцүү биш байна гэж ярьдаг хүмүүс цөөнгүү байдаг тий. Хин нэг нь илүү хохирогч юм шиг, хин нэгэн дээр нь илүү их ачаал ирж байгаа юм шиг. Тэгэхээр яг энэ гендерийн асуудал дээр ч юм уу ялгаатай зүрхтэй байдлыг ер нь та бодит гэж хардаг уу? Энэ дээр ямар барьсартай байдсан бол хувь хүн талаасаа?
ер нь бол хохирогч гэдэг кино маань өөрөө яг одоо Монголын нийгмийг харуулсан гэх юм уу. За тэгээд яг энэ нэмцэлллийг харуулсан одоо тийм улаагтай кино болсон. За тэгээд миний хувьд бол киноч нь өөрөө одоо ямар нэгэн мессежийг өгж явах хэвээр. За зарим нэг кинон дэр ингээ хараад тахад мэдээж бас Монголын нийгмийг харуулж байгаа. Тэгэл харуулаад болчдөг. Ямар ч мессеж өгдөггүй. Одоо тэгэхлээр тэг энэ сайн юм уу, муу юм уу? Тэгэхлээр ер нь одоо хар тамхи байдаг гэдгийг харуулах нь чухал биш. Хамгийн гол нь тэрийг харуулад өгч байгаа мессеж нь юу юм бэ? Тэр киногаараа дамжуулаад өгч байгаа мессеж нь юу юм? Буруу юм уу, зөв юм уу? Тэр мессежийг заавал хамтдаа нь өгч явах хэрэгтэй. Тим болохоор хохирогч гэдэг киноч өөрөө одоо бүх зүйлийг харуулж байгаа мөртлөө хамтдаа нь мессежийг нь өгч байгаа. Энэ буруу шүү. Та нар хохирогч болоод байна шүү. Та нар бүгдээрээ хохирогч болоод байна. Хахвал өгч байгаа нь ч хохирогч байна, хахвал авч байгаа нь ч хохирогч байна. Одоо хүчрэхэг эмэгтэй ч хохирогч байна, хүчрэхэг биш эрэгтэй ч хохирогч байна, ер нь бүгдээрээ л хохирогч байна гэдгийг харуулж байгаа. За хар тамхи хэрэгэлсэн ч хохирогч байна, хэрэглээгүй ч хохирогч байна, хангалттай л хохирч штэ энэ агаар амьсгалал хангалттай л одоо хордж юм тийм ээ. Тэгэхээр ер нь ямар ч байдлаараа энэ нийгэмд амьдарч байгаа бүх хүмүүс хохирогч байгаад энэ шүү. Та нар сэрэрэ гэдэг одоо тийм мессежтэй кино ахгүй юу. Тэгэхээр хэрвээ тэр мессежийг бид нэр өгч чадсан бол тэр эмзэглэлийг хүндэж чадсан бол уран бүтээлч хүний одоо сахсан зорилт нь одоо биелсэн байна л гэсэн үг. Манай намха бичсэн байна. Welcome back Барсмаа гэж н баярлаа. Манай энэ төслийг бас ингээд анх хамтран санаачилж исэн. Одоо өглөөний чек-ини бас гол хөтлөгч байсан төслийн лидер намха маань бас яг үзээ сууж байгаа юм байна. Тэгээд одоо хоёлаасаа киноны талаар яриад яг энэ нийгэмд байгаа эмзэглүүдийг гаргаж ирсэн бол энэ киноны гол зорилго биеллээ гэж юм тий. Гэтэл бид бол сүүлийн үед бас миний сэтгэл дотроо бодож явдаг юм энэ их олонний сэрт хэлсэн мэдээллүүд аимшигтай гимт хэргийн талаарх одоо мэдээллүүд те хин нэгэндээ хахир хатуу хандж байгаа энэ юмнуудыг ямар ч хүлтүргүйгээр нийгэмд нийтд нь цацж байгаа юм да. Үүнээс болоод бид нэр ийм аимшигтай хэрэгүүдийг гарч байх ёстой юм шиг угасаал гардаг юм шиг хэвийн мэдээлэл шиг ингээ ойлгож авч хүлээж авч байгаа нь бас их одоо эмзэглэмээр болж штэ. Магадгүй энийг олон удаа хүн давтамжтайгаар аваад ахаар өөрөө дараа нь үйлдэл хийхдээ эргэлзэхгүй ч юм уу тэнд тэнэг гүүгэр шууд шийдвэр гаргадаг ч юм уу тийм ийм нөхцөл байдлыг бас заримдаа үсгэж ийж болцохгүй юм уу даа гэж хаардаг штэ. Зүв зүв. Наад ч гэсэн ер нь бас тийм мэдрэмж төрөөд байгаа. Ер нь ингээд нэг одоо тийм кинонууд ээдэж штэ жишээлбэл одоо ингээд нэг хүнийг ингээл нэг юм ханхуу өрөөнд байлгаал ингээл тамлаал олон жилийн турш тамлж тамлж байгаа тэгсэн чинь нөгөө хүн бүр ингээд нэг тийм мэдрэл муутай болсон. Өөрийг нь бүр яаж исэн ч өөрөө ингээм ямар ч мэдрэмжгүй бүр нэг ингээл бүний гүлийцэн байдаг штэ тий. Одоо тэгэл бүр ингээл яаж тамалж исэн баг өвчжин гэсэн мэдрэмж авахгүй бүр ингээл гүлийж мүлгээл тийм нэг кинонууд байдаг штэ нэг холливуудын тий. Сонин сонин трилогийн маягийн тий. Тэгээд ер нь бол баг ингээд монголчууд маань баг тийм болсон юм шиг надад санагдаад байгаа хгүй. Бүр ингээ ямар ч мэдрэмжгүй бүр баг ингээд тэнэг болсон юм шиг. Ингээ юу ч болж исэн баг ямар ч зочиртолд орохгүй баг харсан ч хараагүй юм шиг, үзсэн ч үзээгүй юм шиг, сонссон ч сонсоогүй юм шиг, баг ингээл оо за гэл ингээ явж идэг те. Тэр нь одоо бүр ингээд бүр нийтээрээ бүр ингээд баг мэдрэл муутай болсон юм уу гэж хэлмээр тийм ээ. Ямар сони юм бэ баг ингээд гаднаас ирсэн хүн яагаад ингээ юу ч хийхгүй ингээд байгаа юм бэ гэд бүр ингээд очоод бүр ингээд сэгсэрмээр тийм ээ. Баг нийтрээ тийм болсон юм шиг надад санагдаад байгаа байхгүй. Тэгэхээр юу нэ баг л нийтээр сэрх шаардлагатай. Нийтэр нь одоо бүр нэг одоо монголоор тэгдэж штэ нэг аавыгаараа тоосоог үлчгэлэр гайг болчдөг гэдэг шиг баг нэг тоосоог үүлээд сэрх одоо тийм цаг ирэх ёстой юм шиг надад санагдаад байгаа. Яг таны хувьд нөгөө өөр улсад амьдарч байгаа учраас Монголд ирэнгүүт контрастыг илүү сайн тод харж штэ тий бид бол дотоодтой байгаа учраас яваа яваандаа зарим асуудлыг мартах эсвэл яг урдаа байгаа нүүр тулсан асуудлыг шийдэх юм бол дараагийн асуудалд ингээд анхаарал хандуулахгүй байх ч юм уу ерөөсөө ингээд нэг туйлдулж яана л да нийгэм заримдаа. Тэгээд би бас сая ингээд нэг сар орчим хугацаанд Монголдо байхгүй жаад уржигдэр шүүний ирлээ. Тэгээд яг эрэнгүүт нөгөө миний хэвийн юм шиг сүлдээ хүлээгээд авцсан байсан өдр болгон амьсгалж байгаа утаа маань яг бүтэн сар өөр газар байж байгаад ирэнгүүт вау бид нэрээ ийм юмд амьсгалаад ийм орчинд ийм хэцүү нөхцөлд байгаа юм лу гэд ингээл бас толгороо орж байгаа байхгүй яг гэтэл чинь
өөр тийшээ явахгүй энэ нөхцөлийг солихгүй орчныг солихгүй болонгууд сүултээ эндээ бид нар дасаад байна л да тий. Оо ийм л байх хэвээр юм шиг. Ингээл эндээ дасан цогцоод одоо бүр сүултээ одоо энэ асуудлыг одоо ахуй үрэндээ ингээд шийдвэрлэж аргацааж ингэж явсаар хагаад маш олон жилийг ингээ өнгөрөөсөн байна. Тэгээ бас яг эфирийг ашиглаад хэлэхэд бид бол энэ утааны эсрэг, энэ түүжирлийн эсрэг, энэ бидэнд өдөр тутамд яг ахууд тулгарч байгаа энэ бэрхшээлүүдэд шийдвэрлэхийн тулд туу хоолойгоо ерөөсөө хизээч зогсохгүйгээр, тэ чимээгүй болохгүйгээр цаг тутамд өдөр бүхэн, сар бүхэн сануулж явах хэрэгтэй байна л гэдгийг л одоо маш сайн бас ойлгож байна. Тэгээд сонголт байдаг, үргэлж хүн сонголт байдаг. Монголчууд бүгдээрээ ингэж амьдрах ёсгүй. Одоо тэгээ цаанаасаа та нар ингэж амьдрах ёстой гэсэн юм байхгүй. Тэгэхээр үргэлж А эсвэл Б гэдэг сонголт байхан. Хамгийн гол нь өөрөө дандаа л А-г сонгоод ах юм бол Б гэдэг сонголтоо мартна гэсэн үг. Тэгэхээр Б гэдэг сонголт биднэрт байдаг шүү гэдгээ бас иргэн санах хэрэгтэй. Тэгээд тэрнийхээ төлөө бас явах хэрэгтэй. А тэгээд дээрэс нь ард түмэн өөрсдөө энэ улсыг одоо авч явдаг юм шүү. Энэ улсын одоо жинхэнэ төр баригч чинь ард түмэн байдаг юм шүү. Одоо төр баригч нар бол зүгээр л ард түмний ажилчид, ард түмний одоо өмнө ажилтдаг тэр хүмүүсүүдийн одоо гар хүл нь болж явдаг л хүмүүс болох ус биш, ард түмнийх боос нь биш юм шүү гэдгийг айгуулсан ойлгох хэрэгтэй. Тим учраас ард түмэн бүгдээрээ маш тийм зоригтой, хүчтэй байх хэрэгтэй. Тэгээ хүчээ бас ингээд нийтгэх байх хэрэгтэй гэх юм уу? Тэг их зоригтой байх хэрэгтэй. Германд олол тийм хизээч байхгүй. Германд өнөөдөр ийм асуудал тулгарх юм бол 89 сая хүн 89 сүр босно. Тэгээд ирэхэд тэнд парламент сууж байгаа тэр хэд яах юм? Тэмцтэй. Энийг дандаа санах хэрэгтэй. Би харин бодчих лайлаа л да. Нэгдүгээр тэн цаг уурын орчин нөхцөл биднийг бас өнөөдөр ийм нөхцөлд одоо байхад хүргэж штэ биднээс шалтгааллахгүй нэг юм давагдшгүй цаг уурын юм бас орчин нөхцөл юм. Тэгээ магадгүй Монгол өнөөдөр хоёр улиралтай байсан бол нэг улиралтай байсан бол бидний амьдрал арай өөр байх байсан ч юм болов уу гэж бас бодох юм. Тэгээ энэ нэг хатуу шир хүн уур амьсгал донд энэ нэг стресс уур бухимдал агарын бохирдол энэ зүгээр л гэрээсээ гараад нийтийн тэмрээр үйлчлүүлэхэд л хүний эрх нь наазах нь хангагдахгүй юм асуудлууд байна. Тэгэхэд энэ бүх ачааллыг авч тэ амьдралынхаа төлөө зүтгэж явж гэнэ гэхээр би манай монголчууд ямар их сэтгэлийн хаттай, ямар их одоо зүтгэлтэй, бүр ийм нэг цаанаас хатсуутсан ийм ар түмэн юм бэ гэж бас ингээй айгүй сэтгэл дотроо ингээл хайрлаж бодож байгаа байхгүй. Тэгэхэд таны хувьд ингээ Монголд ирэнгүүт мэдээж нэг ирэх болгондоо л нэг бодол тэгэл боцдог байх тий. Тэгээ яг өөрчлөлмөөр ч юм уу энэ юм байгаасаа гэж боддог зүйлсүүд ер нь юу гэдэм бол та. Миний бодлоор бол яг чиний хэлснээр сэтгэлийн хаттай гэснээрээ монголчууд маань айгүй зөөлөн хүмүүс. Маш хүн чанарлаг. Тэгээд маш тийм уян хатан тийм хүмүүс ахгүй юу. Тэгээд яг энэ монгол хүний хүн чанар дээр нь миний бодлоор энэ улс төрчд амар тоол тэгээд байгаа. Тэрийг ашиглаад байгаа өөрсдөө монгол хүний тэр нэг хүлцэнгүү цан яах вэ болондоо гэсэн нэг тийм тэнгэр шиг налайсан тэр цангийг нь ашиглаад байгаа байхгүй юу тийм ээ. Түүнээс иш одоо германууд шиг одоо тийм хэрцгий юм байсан хүүтэн юм байсан бол тэд нэр тэгж ашиглаж чадахгүй байхгүй юу. Уг хүний монгол хүний характер нь цаанаасаа тийм зөөлөн байхгүй юу. Юмыг өрөвддөг тийм ээ уучилж чаддаг ийм цангийн одоо ашиглаж байгаа. Миний бодлоор миний эмзэгэлдэгс одоо зүйл олвол тэр л энэ яг монгол хүний тэр сайхан сэтгэлийг сүн сайхан сэтгэлийг ашиглаад байгаа нь л яг муухай санагтаад байгаа байхгүй юу. Тэр хүмүүсийн одоо тэр хүлцэнгүү байдлыг нь ашиглаад байгаа гэнэ. Тэр л миний сэтгэлийг айгүй эмзэглүүлдэг. Жишээ нь гэхэд ингээд хэдхэн өдрийн өмнө би Хонконгт явж байхдаа бодож байгаа байхгүй юу. Уу энэ яаж юм жижигхэн арлын улсад 7.4 сая хүн багтаад бүх төрлийн нийтийн тээвэр ямар ч саад бэрхшээлгүй ямар ч төгжрэлгүй яваад тэр одоо улсад дахиад давхар усан бомбт те усан тээвэр ингээд бас ямар ч саад бэрхшээлгүй төгжрэлгүй ингээд яваад байна. Гэтэл бид чинь ийм том талба дээр тий 3 сая 300 мянган хүн. За тэр ялангуяа энэ Улаанбаатарт ийм шигэн талба сая 700 мянган хүн яагаад ингэж утаандаа угаартаад тий зам дээр гараад төгжрээд энэ чинь маш бага одоо километр квадрат нутагт их олоола төгжирч
цагаа алдаж ингэж нөгөө аз жаргалгүй л амьдраад яваад байтал та бид нар тэ нөгөө үнэт одоо чанартай цаг гэх юм уу энэ чанартай цаг бол ингээ маш цөөрөд байгаа шүү дээ. Өмнө нь бол би бас ингээд эфир ирээнийг имэх үзүүлэхийг айллах ярихгүй байхыг хичээдэг байсан боловч тэгээд сүултээ бодож л байна л да бас аль болох яриад сонсоод тэ дуу хоолойгоо ер нь хүрэх нь залуу хүний хувьд ч тэр иргэний хувьд ч тэр тэ сэтгүүлчийн хувьд ч тэр бас үүрэг юм болоо гэж үцэд ингээд хэлээд байгаа юм. Тэгээд одоо та ирээд ер нь тээврийн асуудлыг яаж шийдэж чинь? Нийтийн тээврт сууж гинөө, таксид ч гинөө, эсвэл өөрөө одоо замын хөдөлгөөнд оролцоод авт машин байраа явахад сад бэрхшээл тулгарч гинөө. За ер нь бол ихний өдрөө тэгээ машинаар явсан чинь асар их төгчрэлд ороод ердөөс явцгүй болоод ирэхлээр нь би GPS-с харж байгаа. За ер нь алхах юм бол зүгээр юм байна гэсэн одоо шийдвэр гаргаад тэгээд одоо нэг өдөр алхаж үзлээ. За тэгээд тэр бол мэдээж амар хэцүү байсан. Яагаад гэхэлээр манай Улаанбаатарт хүний алхдаг зам байхгүй. Машин замаа дагаж алхана. Тэгэхээр одоо энэ утаан дунд маск зүүн. За маск нь дотроос цанд нь нойтон болно. За тэгэл нүүр амаа будаа гарчих юм бол нүүрний будаг арилна. Тэрэндээ бүр заваарсан юм болно. Бүр ан хайжааник болж байгаа байхгүй тий. За тэгэд дээрэс нь машин замаа дагаа алхаж байгаа болохоор машины утааг үнэртэж явж байгаа байхгүй. Бүр амсгалж явж байгаа. Хичнээн маск зүүсэн ч гэсэндээ тэг ингээд бүр давхар double triple ингээд бүр хортоод байгаа байхгүй тий. Тэгэхээр хамгийн за тэгээд би автобусанд сууж үзт юм уу гэж бодтал ер нь надад нэг таксиний жолооч өвөө тэгжэлсэн байхгүй юу. За миний хүү тэгээ яах вэ? Энэ одоо автобус чинь ирэх цагтаа ирдгүн ороод суухлаар зүгээр л хүүтэн хонгол. Тэгээд дээрэс нь суудаг тэр суудлын хүртэл ингээд зураад хэрчээд ингээд заваартуула хайцсан бохоо наагаад ингэсэн тийм ээ. Орчин нь ийм ээ. Тэгжсэн дээ орол одоо энэ монголчуудын ингээд машинаараа муу ч гэсэндээ машинаараа ингээд зүтгэхэд байгаа чинь юу гэсэн тэрнтэй холбоотой. Ядчил машин дотроо ингээд ганцаархна тий одоо суугаад нэг партай халуунхан ингээд тайван ингээд явж байгаа нь өөр төвчрсэн ч гэсэндээ өөрт нь илүү тав тухтай байгаад байгаа байхгүй. Тэгэхээр одоо манай энэ тээврийн асуудлыг хамгийн түрүүнд шийдэх хэрэгтэй. Энэ тээвэр нь тээврийн унаа нь өөрөө жоохон юу гэдэг юм те тав тухтай болох хэрэгтэй. Энэ чинь ер нь бол хамгийн basic зүйл шүү дээ. Тэгэхгүй ингээд хамгийн хуучирсан бүр бараг л миний хүүхэд наснд байдаг байсан бараг л тэр үеийн автобусууд яваад байгаа мөн гэмээр амар амар самбирцсан одоо тийм автобуснууд явж дээ тийм амар амар утаа гарах чинь тэр нь бараг зөвшөөр явж явах зөвшөөрөлтэй ч юм уу зөвшөөрөлгүй ч юм уу мэдгэдэггүй тийм ээ. Тийм салхалсан одоо тийм автобуснууд явж дээ шүү дээ. Тэгээ шинүүд нь болохоор бас мэдээж одоо өөр орны бүр ингээд гаргаад хайцсан хэрэггүй болцсон юмнуудыг авчираад ингээд хэрэгжүүлээд ингээд унуулж дээ тийм ээ. Тэгэхээр ер нь хамгийн түрүүнд энэ тал дээр анхаарах хэрэгтэй. Хэрвээ одоо тээврийн унаа маань одоо зорчигч биднэрт одоо юу гэдэг чинь одоо тийм тав тухтай байдлыг үсэх юм бол бид нэр юу гэж ингээл төвчрээд явчихдээ тийм биз дээ. Мэдээч автобусанда суумаар байна. Германд бол ихэнх хүмүүс бараг юу яадаг зүгээр л тэврийн унаандаа суудаг, автобусандаа суудаг, трамдаа суудаг. Тэгэл болоод дугуйгаа ундаг. За бүр хэрэгцээтэй үедээ машинаар явна. Одоо юу гэдэг чинь хотоосоо гадна амьдардаг хүмүүс машинаараа мэдээж хот руугаа орж ирнэ. Тэгээд эргээ гэр лүгэ хайрдаг тийм ээ. А тэр гэхдээ тэгсэн ч гэсэн дэ стил бас одоо хурдны вагоноороо ажил руугаа явдаг хүмүүс зөндөөлөө шүү дээ. Өөр хотоос тий 20 минутын цайтай хотоосоо ингээд явцдаг. Тим болохоор энэ нийтийн тээвэр гэдэг асуудал айгүй сайн хамгийн түрүүнд шийдэх ёстой. За бүр ингээд трам рам хийж чаддгүй маа гэхэд ядаж тэр автобусаа жоохон тав тухтай тэр ч ото бүр хамгийн basic асуудал шүү дээ. Тим үст дээ. Тэрийгэл жоохон тав тухтай болгочих юм бол хүн туртаа сууна. Наад захын анхан шатны энэ хэрэгцээний асуудал шүү дээ тийм. Ер нь бид ч гэсэн ингээд ийш тийш гадны оронд ингээд зорчоод явж байхад унаа хэлбэр байвал тухайн улсын бас ингээд хөгжлөлийн ерөөсө харагдчихдаг шүү дээ тийм. Метроны хэлбэр, трамны хэлбэр, хямдхан тийм ээ таксинд ингээд олдоцтой, түгжрэлгүй одоо нэг хотын нэг захаас нөгөө зах руу нэг 10 минутанд ч юм уу жишээ нь ингээд явчих жишээ тийм. Хэд энд бол хүн зүгээр стресс гэдэг юмыг бүр мартахаар байгаа байхгүй тийм. Юу одоо бидний энэ амьсгалж байгаа гараасаа олж стресстэх, унаа олдохгүй байгаасаа стресстэх бол зарим улсын иргэд бол ийм зүйл байдгийг ч ингээ мэдхгүй амьдралд бол угаасаа ийм зүйл байх ёсгүй гэдэг сэтгэлгээтэй амьдарч байхгүй. Гэтэл бид бол өнөөдөр энэ асуудлаа яриад байгаа хэрнээсээ шийдүүлж чадахгүй бас их өргөлттэй нөхцөл байдал байна гэж дүгнжилэх гээд байна л та тийм. Яг уу тэгэхээр шийдүүлэхин тулд өөрөө тэмцэх хэрэгтэй. Одоо
би жишээлбэл германд ингээд чи сая ярьсан шүү дээ тийм ээ одоо арсны өнгөөрөө ингээд гадуурхаа тэгээд ингээд дүр автгүй гээд хэрвээ би тэрийг за эднэр тийм дээ гэл ингээл ах юм бол өнөөдрийг хүртэл өөрчлөгдөхгүй байсан би яаж өөрчлөхийн төлөө бүр яаж явсан гэхлээр өөрөө бүр ингээд бараг кастинг дайректортой хүртэл ингээд бараг ингээд ам зурж байгаа байхгүй юу тий тэр үзэл бодлосоо болоод за би тэгээд жүжигчдийн нэгдэлтэй хийсэж байгаа байхгүй юу за тэгээд бүр ингээд угаасаа загас толгооноос эхэлж үнхэрдэг гэдэг тэгэхээр ер нь хамгийн түрүүнд толгоогийн л барьж авах хэрэгтэй тэгэхээр тхийн тулд хүн өөрөө оролцох хэрэгтэй орох хэрэгтэй дотгошоо нь орох хэрэгтэй тэгэхээр би одоо нэгдэлд ороод илсээд тэрэндээ одоо бүр ингээд итгэхтэй байгаад өөрөө дуу хоолойг ингээд үүднэ юу яагаад тэр нэгдлэрээ дамжуулаад өөрөө дуу хоолойг ингээд бусдад хүргээд тийм ээ одоо энэ film industry гэдэг хүмүүстэй ингээд хүргээ тэгээ бүр сүлд улс төрийн хэмжээнд хүртэл хүргээд тийм ээ ингээсний эцэст одоо энэ чинь хүний одоо үр дүн гарна өөрчлөлт гарна хэрвээ энийг хүлэн зөвшөөрөл ах бол хинч чиний өмнөөс босохгүй чи өөрөө босох хэрэгтэй. Ганцаараа ч гэсэн чи өөрөө босоод өөрөө дуу хоолойг одоо сонсгоод хилээд ингээд бусдыг урайлаад ингээд урайлан дуудаад ингээд явах хэрэгтэй. Хин нэг нь хамгийн ихний алхмыг хийх ёстой. Хэрвээ тийм биш байсан бол Мартин Лута Кинг харуудын одоо тэр slave одоо монголоор юу гэдэг вэ? Боолчлолыг хүлэн зөвшөөрсөн байх л өнөөдөр магадгүй тэд нар боол хэврэл байх байсан. Өнөөдөр бид нар Beyoncé одоо JC эдрийг сонсохгүй тэд нар боол байх байсан. А гэтэл Мартин Лута Кинг өшөө олон хүмүүс хар арьтай хүмүүс зоригтой байснараа тийм ээ юу ч басна хамаагүй намайг ал би энэ юмныхаа одоо бүр төлөө тэмцээ гэсэн одоо тэр тэмцэлтэй байсан хүмүүс байсан учраас бусдыг одоо дагуулсан гэх юм уу тийм ээ тэгээд тэд нэр чинь өөрчлөгдсөн байна шүү. Өнөөдөр Обама гэдэг бүр ихний анхны хар арьстай юм хийлэгч гарч ирсэн байна. Тэгэхээр тэмцэл гэдэг зүйл чинь нөгөө маш их хэрэгтэй зүйл. Хүлэн зөвшөөрөл болвол ер нь хамгийн одоо дорой одоо доож омуутай хамгийн сул дорой хүнний л хийдэг ажил хүлэн зөвшөөрөл гэдэг чинь өөрөө хэрвээ чи ямар нэгэн юмыг өөрчлөлмөр байвал босгол хэрэгтэй чи өөрийнхөө төлөө босох хэрэгтэй. Яг энэ нөхцөлд бол бид хүлцэнгүү байж болохгүй гэж үзэж байна тийм. Тэгэлгүй яг маш их урам зориг авлаа. Сайхан санагдлаа. Тэгээд хүндэлдэг, хайрладаг үнэхээр дуртай эмэгтэй жүжигчинтэйгээ ийм сэдвийн талаар бас хөөрөлдөж сух сайхан байлаа. Яг юу нь бол одоо нийгмийн асуудлуудын талаар би бас их ярихасаа зайлс гэдэг л дээ. Одоо ярилцхийн үеэр гэхдээ ялцчихгүй би танаас асууж байгаа нь Монгол болон гадаад улс орнуудын контрастыг илүү сайн харж байгаа, илүү сайн дүнэлт өгөх одоо үнсхийг гаргаж ирэх зочин мөн учраас би танаас асуулаа, их сайхан хариултуудыг авлаа, баярлаа. Та бид хоёрын ярилцах цаг ерөнхийдөө дуусчихын 5 минут үлдсэн байна. Тэгээд би танаас бас төгсгөлд нэг цөөн хідэн асуултыг товч товч асууя гэж бодлоо. Ер нь цааш та Монголынхаа уран бүтээлүүдэд ажиллаад явах уу? Одоогоор ирсэн санал байгаа юу? Ер нь хамтарч ажиллах одоо продакшнууд, студиудтэй ер нь ямар хилцэлтэй явдаг вэ? Их эртнээс гэрээ контракт байгуулад бэлтгэлтэй явах уу? За одоогоор бол ер нь амралтын байдлаар ирсэн байгаа. Гэхдээ мэдээж одоо нөгөө уулзах хүмүүстэйгээ уулзах ёстой, ярих хүмүүстэйгээ ярих ёстой, одоо дараах жилүүдийнхаа планыг гаргах ёстой тийм ээ. Надтай хамтрах хүмүүс хаана байна гэдгээ би өөрөө бас мэдэх ёстой тийм ээ. Одоо хөрөөнийхөө хүмүүсүүдийг одоо цуглуулах ёстой. Тийм болохоор ер нь аль алинь хослуулаа явж ийн л та санал болвол айгүй их ирдэг. Гэхдээ миний одоо хүсэл бол ер нь маш сайн чанарын одоо хохирогч гэдэг киногоо мэдээж дэвшлүүлэхийг бодно тийм ээ. Тэгэхээр тэрнээс том продакшн байх хэвээр, тэрнээс сайн зохиол байх хэвээр. Тэгэл ер нь тэрийг л одоо хайж ийн гэх юм уу. Тийм болохоор хүмүүстэй мэдээж уулзч учрна. Одоо энэ Монголын фильм индастригийн хүмүүстэй уулзч учраал ингээл явж байна. Төгсгөлд нэг асуулт асууя. 3 минут үлдсэн байна. Гэр бүл төлөвлөлтийн талаар асуумаар байна. Гэр бүлийнхэн талаарч юм уу? Эсвэл одоо таны хувийн амьдралын талаар бас ихэнх үзэгчд маань их сонирхож ич магадгүй. Гэр бүл төлөвлөлтийг та юу гэж хардаг вэ? Одоогоор хөөхдөг үү байгаа тийм. Ер нь бол юмний одоо нэг нөгөө юугийн тааруул гэдэг штэ. Юу гэдэг лээ монголоор? Тунгийн тааруул. Тааруул гэдэг тийм ээ. За миний хувьд бол 20 хэдэн настадаа хүүхэдтэй болох хитрхи эрт над санагддаг. Эмэгтэй хүн ялангуяа одоо энэ гендрийн асуудалтай орнод вэ штэ тийм ээ. Эрэгтэй хүн дандаа давангаалдаг, эмэгтэй хүн дандаа ийм доор байдаг. Яг ийм орнд одоо төрж өссөн оختуд бол хүчтэй бай,
болж өгвөл удаан сингл бай, болж өгвөл удаан хүүхэд гарахгүй бай, одоо 30 хүртлэх гэх юм уу тийм ээ. За тэгээ 30 хүрээд өрний талаар бодчихъя. Юма одоо хийдэг юма хийгээд тийм ээ одоо авдаг юма аваад ингэснийхаа дараа одоо өөрийгөө жоохон хөгжүүлсний дараа тийм ээ тэгэхгүй тэгээ өөртөө баг хүүхдээ чи хүүхд гаргадаг юм бол ямар хариуцлага байна тэгээ хүүхд гаргаад юу н ямар хэрэг байна тийм биз дээ хүүхдтэйгээ хамт байж чадахгүй баг хүүхдтэйгээ хамтдаа суралцаад ингэ явна гэдэг чи өөрөө утахгүй асуудалхгүй тэгэхээр өөрийгөө бэлд өөрийгөө өөрөө сур соёлж тийм ээ өөрөө өөрийнхөө энэ тоторх хүүхдийг хүртэл одоо идгээ тийм ээ тэгснийхаа дараа өөрний хүүхдийг одоо сонгийг өрлөж одоо өсгөж том болгоё шүү дээ тийм ээ тэгэхээр юу н цаг хугацаагаа ч гэсэндээ жоохон пландд сур а тэгээд одоо тэр бэлгийн харьцаагаа өөрийгөө хамгаалт сур эрэгтэй хүн хамгаалахгүй бол өөрийгөө хамгаалт сур тийм ээ ямар өнөөдөр чинь бид нар ямар 1900 хэдэн онд амьдарч байгаа вэ шүү дээ тийм ээ 2024 онд амьдарч юм хөгжцсөн байна маш олон төрлийн хамгаалалтын боломжууд байна тэгэхээр юу н өөрийгөө хамгаал бэлгийн өвчнөөс ч хамгаал хүүхдтэй болохоос ч хамгаал тийм ээ гендрийн асуудлаас ч хамгаал хүчрэхийг бай хүчтэй бай зоригтой бай. А тэгээд 30 хүрээд ер нь бодож эхэл. За миний хувьд болохоор би арай жоохон цагаа жоохон оройтуулаад байгаа юм шиг ер нь бол санагддаг. А гэхдээ герман эмэгтэйчүүдийн хажууд бол би стил залуухан байгаа. Герман эмэгтэйчүүд бол бүр орой гаргадаг. Бараг 45 мав хүрчихэж байгаа. 40-45 хүрчихэж байгаа. Бараг хүнтэй суугаад тэгээ хүүхэд гаргаж эхэлдэг гэх юм уу. Тэгэхээр ер нь одоогийн 40 нас чинь ер нь дээр нь 30 нас болчиход байгаа шүү дээ. Одоогийн 30 нас чинь дээр нь 20 нас болчиход байгаа. Тим учраас хүн гэдэг чинь өөрөө залуучаад байгаа учраас ер нь бас 50 бай. Тийм 50 байл гэж хэлээд та. Баярлалаа. Сайхан хариулт байна. Нэрэл энэ их өрсөлдөөний дунд те ийм хөгжингүү нийгмийн дунд хүн өөрийгөө боловсруулж эхлээд өөрийгөө таньж мэдээж өөрийгөө бүрэн хайрлаж эсвэл таны төрөний хэлгээр inner child буюу дотоод хүүхдээ мэдэрч тэр хүүхдийг баясгаж юунд дуртай вэ дургуй вэ би хин юм бэ гэдгийг одоо олж мэдсэний дараагаар дахин нэг одоо хүнийг төрүүлж болгоно өсгөж хүмүүжүүлж би болох нэ шүү дээ тийм энэ ч гэсэн бас одоо бидний нийгэмдээ үзүүлж байгаа үнтэл хувь нэмэр шүү дээ тийм ээ яг үн за та бид хоёрын ярилцах цаг энд хүрээд өндөрлөж байна бүтэн цагийн турш ярилцаж терминал нэгтгийн чөлөөт ярилцлаганд цаг зав гарган хүрэлцэн ирсэнд их баярлаа. За, чам ч гэсэн дэс их баярлаа. Тэгээд би өөрөө тана нэвтрүүлгийг өөрөө германаас их үздэг ютубер. Тим болохоор хизээний цагт энд бас хурж ирээд ингээ суух юмсан гэсэн тэр нэг жижигэн хүсэл мөрөөдөлтэй байсан маань өнөөдөр биеллээ. Маш их баярлаа. Маш их баярлаа. Гайхалтай үзэсгэлэнтэй эмхтэй байна. Таны цаашдын уран бүтээлд амжилт хүсье. Одоогоор Европын одоо Аз зэрэглийн кино наадмуудаас шагнал хүртээд явж байгаа бол цаашдаа Холливуудын жүжигчин болорой гэж юу вэ? Тэгтээ Холливуудын зүгээр нэг жүжигч юм биш. Үнэхээр том амжилтыг үзүүлсэн тийм Монгол эмэгтэй анхны Academy Awards, Oscar гих мэтчлэн том кино наадмуудын тайзан дээр гараа зогсоосой гэдэг бас битүүхэн хүсэл байдаг. Энэ өрөөлө танд өргөн дэвшүүлье. За, аста их баярлаа. Тэгээ бурхан тэгэж хүсэх юм бол бид тэр хүртэлийг авах байхаа. За, тэгээ Монголдоо ах цаг хугацаагаа сайхан өнгөрүүлээрэ, сайхан амраарай. Тэгээ дараа уулзтлаа. Түр баяртай. За, үзэгчтэй чөлөөтэй ярилцсан шин оны шин дугаар үзэгч танд өнөөдөр хүрлээ. Миний зочноор жүжигчин ганц сүхийн ариун болор хүрлцэн иршник цагийн турш гайхалтай сайхан яриаг өрнүүллээ. Бидний ярилцлага өнөөдөр орой 18 цагаас хойш YouTube-д байршин. Тэгээд үзэж амжаагүй шууд эфирээ сонсож харж амжаагүй үзэгчд маань YouTube-ээс нөхөд үзээрэй. Ингээд дараагийн шин дугаар хүртлээ. Түр баяртай хөтлөгч Барсмаа ярилцлагыг хөтлөө явуулла. Эргүүлцэлээ баяртай.